хүмүүс төтөгчтэй баяр наадмын нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар бид бүхэн Өмнөгоо аймгийн Хан Богд сумын Баянбагийн 2000 ботгоны баяр наадмыг бүрэн эрхээр одоо хүргэхэд бэлэн болоод байна. За Баянбаг нь 1933 онд одоо анх байгуулагдж байсан Монгол улсын томоохон одоо багуудын нэг юм. За энэ утгаас энэ багаас за алдар цуутай олон хүмүүс одоо төрөн гарсан байдаг. Тухайлбал одоо Монгол улсын Хөдөрмийн Баатар Тэмээчин, Монгол улсын Авраг Малчид, за одоо аймаг сумын Авраг одоо Малчид маань одоо олноор төрөн гарсан. За Монгол улстан Тэмээн сүргээрэ тэргүүлдэг баг юм аа. За энэ нутгийнхэн 2000 ботог байж үзснийхэн баярын багцыг одоо 2022 оны 11-р сарын 11-ний өдөр багийнхан төвдөр одоо зохион байгуулж за тус одоо баяр наадамд газар газар нутг нутгийн олон одоо бас уяачд, тэмээчд, хүндэт зочид, төлөөлөгчд гээд бас олон зуун хүмүүс одоо өнөөдрийн баяр наадамд хүрэлцэн ирж оролцсон байгаа гэдэг ба тав хүн бай. Дуулгад таатай байна. За Өмнөгоо аймгийн Хан Богд сумын Баянбаг бол одоо бас 2000 гаруй хүмүүстэй. За 460 гаруй одоо өргөтэй. За одоо Өмнөгоо аймгийн Хан Богд сумаас 52 км-ийн зайд. За Өмнөгоо аймгийн Хан төвөөс 300 км-ийн зайд оршидог. А ингээд Өмнөгоо аймгийн Хан Богд сумын томоохон багийн нэг юм аа. За ингээд одоо Баянбагийн маань хөдөлмөрч Тэмээчдийн маань 2000 ботог боож усны баяр наадам үнхэрийн одоо өргөн дэлгэр болж за баяр наадмын нээлт арга хэмжээнд Баянбагийн угуул Хан Богд сумын засагдар хургагийн нэхий тэргүүтэй за албаны хүмүүс болон за хүндэт зочид төлөөлөгчд нутгийн ардэр гээд малчид өргөнөөр оролцсон юм аа. За ингээд одоо үзэгч таа бүхэн маань Өмнөгоо аймгийн Хан Богд сумын Баянбагийн 2000 ботгоны баяр наадмын нээлт арга хэмжээг одоо хүлээн авч үзнэ үү. Багцмын Баянбагийн 2000 одоо ботгоны баяр наадам өргөн дэлгэр болж байна. Тэгээд бас энэ Баянбаг бол одоо бас аймагт тоолстой бас одоо тэмээгээрээ тэргүүлдэг энэ сайхан нутгийн хөдөлмөрч ард юм ээ. Тэгээд бас өнөөдрийн баяр наадмын сэтгэл хаваалцахгүй ер нь одоо энэ Баянбагийнхаа талаар бас өөрөө бас энэ унган тоо хүний хувьд бас ярихгүй тий. Тэгээ өнөөдөр бас Баянбагийн иргэд малчид маань бас маш өөхгүй хичээ зүтгэл хөдөлмөрийн өршмөрөө жилд 1000 ботго 2000 ботго байж усныхаа баярыг тэмдэглэж байна. Энэ одоо амжилтууд бас хоёр дахь удаагаа давтагдаж байгаа. Өнгөрсөн 19-21 онд 2000 ботго байж болж байгаа. Тэгээ энэ Баянбаг нь өөрөө ер нь сэтгэл мөөсөө тийм ээ сүргээр ингэж суулж ирсэн юм баг. Тэгээ энэний бас улам жилийг энэ зах зээлийн эдийн засгийн шилжсэн тэрцгээс энэ одоо манай залуу малчид өвлүүлэн энэ сайхан одоо тэмээ сүргээ эрдэнсэмээ сүргээ өсгөн үржүүлж өнөөдөр одоо бас Хан Богд сум 33,000 тэмээтэй болсон. Тэр дотор энэ Баянбаг өөрөө 13,000 тэмээтэй ийм баг. Тэгээ энэ жил одоо 2000 ботгоны ботго байж болсон хоёр дахь удаагийн амжилтыг энэ цаг дээр бас тэмдэглэж байна. Тэгээ энэ баяр бол бас одоо зайлшгүй нутгийн орны бас тэмдэглэдэг ёстой энэ ард түмний хөдөлмөрийг үндэх ёстой ийм одоо баяраа гэж ингэж ойлгож одоо бас сум нутгаас хамаагүй нэг тэмдэглэж байгаа. За тэгэхээр одоо бас Өмнөгоо аймгаас Хан Богд сумаас тэр дундаа Баянбагаас одоо сүүлийн жилүүд олон авраг малчид төрж байгаа. Тэр дундаа бас одоо Хөлбөрийн Баатар тэмээчтэй бас ийм сайхан нутаг шүү дээ. Энэ талаар бас ярил тээ. Энэ тэмээ сүрэг гэдэг бол тэр дундаа Галбын Улаан тэмээг бид нар үйлдвэр болгож баталгааж үзсэн. Тэр Галбын Улаан тэмээ бол одоо энэ Баянбагт одоо олон жил энэ 160-ыг барь дамжиж энэ Баянбагийн малчид ирсэн тэмээл л өсгөж ирсэн. Тэгээ энэний үршин өнөөдөр гарч одоо ингэж одоо бас сайхан амжилт юу болж байна. Гэсэн хэдий ч одоо социализмын үед одоо олон мянган төв малж байсан. Тэр нь одоо үйлдвэрлэлийн даалгавар өндөртэй байсан. Малчин зөөхөн мал олон байсан учраас одоо бид социализмын үед одоо энэ тэмээ сүргээсэн одоо алдартан говьяд нэг дотн тим олон төрүүлж чадаагүй. Тэгээ энэ цаг үед бас зах зээлийн нийгэмтэй сэтгэн цаг үед бас тэмээ малан одоо улам бид болгон дахин өсгөн үржүүлж одоо бас авраг сайчуд манаас олноор он төрөн гарч байна. 2015 онд одоо Монгол улсын Авиат малчин гэдэг эрхэм үнэтэй цол энэ хамт олон нийтроос дэлгийн хөөгөн гэж одоо сайхан буурал маань өртсөн одоо өнөөдөр бас одоо байхгүй байна тий. Тэр үнэн бас өнөөдөр бас энэ сайхан баяр өдөр дурсахыг хүсэж байна.
Тэгээд дээр нь одоо бас энэ Баян Багчуудаас 2022-21 онд одоо Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар Тэмээчин гэдэг эрхэм хүндтэй цол анхудаа баянчууд тэрдээ хамбуучууд анхудаа энэ 100 жилийн түүхэнд одоо бас анхудаага ийм эрхэм цалтантай болж байгаа. Энэ бол одоо энэ олон нэгэн журнал одоо дамжиж энэ одоо Галбын улаан тэмээг өсгөж ирсэн олон одоо үе үеийн буурдуудын хөдөлмөрчдөлийг одоо төр засаг үнэлсэн үнэлэмжээ гэж бид нар одоо энийг үзэж үнэтгэл дээрүүлж авч байгаа. Хаа тэгэл одоо энэ нутгийн олон тэмдэг сайхан ирүүлэх одоо хэрэггүй баяр наадмын мэдлэгээ төвшүүлэхгүй лээ. За тэгээд манай Баян Багийнхан бол одоо хэзээнээс ийм хөдөлмөрч сайхан хүмүүсүүд тэр дундаа энэ тэмээгэн бол одоо онцгойлон анхаарч одоо нандин нэг ингэж одоо өсгөж үржүүлж ирсний өчнөд одоо энэ 2007-8 оны үед одоо сумын хэмжээнд тэмээ маань 12,000 хүрч ингэж зах зээлийн бас шуурганд өртөж цөөрч байсан. Тэгээ энэ цагаас хойш энэ тэмээчд маань одоо энэ тэмээгээ одоо онцгойлон анхаарч сумаар нутгаас бас аймаг орон нутгийн төвшөнд одоо бодлого барьж ингэж хөгжүүлсний өчнөд өнөөдөр бас тэмээ маань өсч социализмын тэр үед одоо тэр олон тэмээчин маш их одоо материал техникийн базар хангаж ингэж одоо өсгөж байхад дээд нь 27,000 хүрч ирсэн. Тэгээ өнөөдөр зах зээлийн нийгэм шилжээний цогт бас малчид иргэдийн өөрчлөлтийн хэн одоо хичээл зүтгэлээр энэ тэмээ маань хамгийн цагийн тэмээ маань 33,000 болж байгаа. Тэгээ энэ бол одоо энэ хүмүүсийн одоо маш их хичээл зүтгэл нэгэн насныхаа амьдралыг одоо зөвхөн энэ тэрдэн тэмээ сэргээ өсөхтэй одоо зориулж ирсний одоо үнэхээр хүч хавья. Тийм учраас энэ малчтаар бол цайшгүй бахарх ёстой. Энэ хүмүүсийн хөдөлмөр үнэлэмжийг одоо алдаршуулж алж болох ёстой гэж ингэж ойлгож байна. Тийм учраас бид өнөөдөр бас таа бүхнийг өөрж энэ Монгол орон даяар энэ хүмүүсийн алдар хүнд энэ хөдөлмөр зүтгэлийг бас олон дүнд төрөх ёстой гэж ингэж ойлгож ажиллаж байгаа. Тэгээ өнөөдөр энэ баяраан тэмдэглэж байгаа нийт баянчууд тэмээчдээ мөн одоо хамбуудынхаа нийт тэмээчд энэ цагтэр бас энэ сайхан баярын мэндийг өргөн дэвшүүлье. Тэгээд одоо тэмээ сэргэн улам улам болгон өсгөж одоо олон түмэн тэмээтэй болохын үлцгийг тэрөөдийг өргөн дэвшүүлье. Нийт тэмээчд хамбуудчуудаа бас эрүүлэн казж байгаа хамгийн сайн сайхан өгсөн өрөөё. Баян Багийн маань 2000 батгны баяр бас өргөн дэлгэр болж заа тэгээд бас малчин тэмээчд маань одоо бас өөрсдөө хөдөлмөрийг одоо багтанд бас ийм сайхан баяр наадам болж байна. Тэгээд Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар тэмээчийн хувьд өнөөдрийн баяр наадмын сэтгэлдээ ер нь одоо энэ Баян Багийнхаа талаар бас бодж өгдөг зүйлээс ярихгүй тэ. За одоо энэ Галбын говийн удам нутагт хүчиж явдаг энэ Галбын улаан тэмээ маань энэ Хамбын говь аймгийн Хамбогт замын Баян Багийн хэмжээнд та өсөн үржиж өнөөдөр бид түүхэндээ одоо 2000 ботныхаа баярыг энэ багийнхаа хэмжээнд одоо зохион байгуулж энэ өнөөдөр энэ сайхан тэмдэглэж байгаа даа бас талархалтай байна. Мөн одоо энэ баярыг зохион байгуулж хийж байгаа малчид маань өнөөдөр энэ баяртаа онцгойлон оролцож байгаагаараа онцлог сумын аварга малчин, аймгийн аварга малчид мөн одоо улсын аварга малчид гээд Сумаар нутгийн бүхэл энэ багийнхаа бүхэн малчтууд маань энэ баяртан ивэн тэтгэж
одоо энэ шагнал байнд нь оролцож байгаагаараа бас онцлог байгаа. Мөн одоо энэ баяртан мөн энэ ивент тэтгэж оролцож байгаа Сум орон нутгийн удирдлагууд, аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч, сумын иргэдийн төлөөлөгчд маань бас гүнээ хамт оролцож байгаадаа бас гүнээ талархаж байна. Мөн энэ сум орон нутгийн маань иргэд хүс компаниуд маань мөн энэ баярыг маань одоо ивент тэтгэж оролцож байгаадаа бас энэ өмнө үеийн Амбуг сумын баян багчуудынхаа алуу эмчүүдийнхаа өмнөөс бас талархаж байгаагаа илэрхийлье. За тэгэхээр одоо бас баян баг маань одоо бас Монголд одоо тэмээс сүргээр халтар тайм нутгаа. Тэгээ ер нь одоо бас Галбын говийн Гангуу улаан тэмээ. Одоо энэ нутагт одоо бас эдээшэн байдгаа. Тэгээ ер нь одоо бас Гангуу улаан тэмээний одоо онцлог шинж ашиг шимийн талаар бас нэг танаг ярихгүй тий. Тэгээ ер нь Галбын говийн улаан тэмээ гэдэг үйлдэл нь баталгаажсан энэ сайхан сүрг цөм сүрг өвдөөцөөс уламжлагдаж гээд бүхэн одоо ингээд дамжиж малж өнөөдөр үйлдвэр болтол нь ингээд малж байгаадаа бас энэ багчуудын баянчуудын одоо бас их бахархал байдаг. Мөн энэ Галбын улаан тэмээ нь бол одоо ер нь бие бялдар сайтай өнг зүс шүрэн улаан зүстэй мөн одоо сүү мах одоо гарцуул маш өндөр ноосных нь одоо орц микрофон чанар бол одоо их нарийн чанартай ийм таварлаг сүрг юм аа. Тий. За тэгээд галбчуудаа сайхан хөрөөлөгдөө айлтхгүй тий. За. Галбчуудынхаа одоо дан энэ баян багийн хэмжээнд болж байгаа 2000 ботхныхаа баярыг мэндийг төвшүүлээд мөн одоо цаашдынх нь одоо ажил хөдөлмөр хамжилын амжилтын дэдийг хүсье. Хөрөөлөнг аз жаргал сайн сайхныхан төлөө хүсье. Сайхан баярлцгаагаарай. Өмнөгийн Хамбог цумын Баянбагийн 2000 ботгоны баяр наадмын нээлтийн арга хэмжээний үеэр одоо Сумор нутгийнхаа багийнхаа төлөө бас хоёр бүс сэтгэлээр ажиллаж хөдөлмөрлөж ирсэн одоо зарим өчтгийг одоо шагнаж урамшуулсан байгаа. За тухайлбал одоо аймгийн засаг даргын жуу хүчээр хүүхний бүрэн зохтыг, лувсан дашийн инх хамгаланг, сумын засаг даргын өргөмжлөөр тогтгийн инхээг, Эрдэнэлгийн Мөнгөн Баатарыг, Нядагмаагийн Батсуранг, мөн одоо мал очхын хүндэт профессороор Өмнө гоймгийн Баянбагийн Хамбог цэмийн Баянбагийн аймгийн аварга малчин бүх чулууныг одоо шагнаж урамшуулсан. За ингээд баяр наадмын нээлтийн арга хэмжээний үеэр за төрийн болон төрийн бус хутаа байгууллагын шагналаар одоо эдгээр одоо малчтыг шагнаж за баяр наадмын зохион байгуулагчид болоод цаврууд ирсэн аймгийн сумын одоо хурлын төлөөлөгчд за сумын удирдлагууд багийн удирдлагууд шагналын гард болон өгч баяр хүргэсэн юм аа. За Өмнө гоймгийн Хамбог цэмийн Баянбагийн одоо 2000 ботгоны баяр наадам өргөн дэлгэр одоо сайхан хийсэн юм. За энэ үеэр одоо бас нутаг орныхоо гэсэн сэтгэлээр Баянбагийнхаа энэ 2000 ботгоны баяр наадам ивент гэдгээр оролцож байгаа. Тэмээжт болоод малчтад. За Галбын говийн Ганган улаан одоо буурны сүнэрийг одоо гардуулан өгч. За мөн одоо багийн засаг даргын болон одоо багийн удирдлагуудын зүгээс талархал одоо гардууж баярсан талархсан айлэр хийлж. За одоо нийгмийн харилцааны хүрээнд нутаг орныхоо энэ сайхан одоо баяр багтл болсон одоо тэмээний баяр наадмыг ивент гэтэн оролцсон хүмүүстээ хүндэтгэл өгөөж талархал илэрхийлж байлаа. Баяр наадам өргөн төр болж штэ. Оо саахан болж байна оо 2000 ботгоныхан баярыг хийгээд сайхан болж байна. Аа, за өөрөө сайн танилцуулахгүй тийм ээ. Оо би Өмнө гоймгийн Хамбог цумын Баян мэргэдэй тэмээч. Аа. 30-аад жил тэмээ маллж байна оо. Тэмээ маллаад одоо тэтгэвэртэй гарчаад сууж байна. За тэгэл одоо бас Галбын говийн улаан тэмээ гэдэг бас халдартай шүү дээ тийм ээ. Аа, халдартай. Сайхан тэмээ шүү дээ. Тий. За тэгэл энэ багийнхан хам та ирдэг цаахан баярын мэдээ шүү ерөөдөг айлтгүй тий. Оо. За одоо энэс хойш одоо олон тэмээгийн өсгөн үржүүлж түм түмээр өсгөхэйг л ерөөж байна да. За би Дорди Дөрми Мөнхнос гэдэг хүн сумын аварга малчин мянгат малчин байгаамаа. Одоо тэгээ энэ баяр хөөртөө сайхан орж энэ сайхан баярлж явнаа. Энэ алаг үе чи 2000 ботныхаа баярт энэ оролцож байгаа бүх улс нийт улсуудандаа баярын мэнд өргөе.
За тий галбын говь улаан тэмээг одоо төсгөөржүүлдэг энэ одоо нутгийн гол одоо бас брэнд бахаал одоо бас энэ галбын говь улаан тэмээ шүү дээ. Тэгэхээр энэ тэмээнийхэн талаар ашиг шимийн талаар нь ярил. Оо тэмээ бол яг ашиг шим сайтай. Ер нь сүү цагаанаас эхлээд ашиг шим бол ер нь өндөр. Одоо энэ Вьетнамын Тэсэ гэдэг компанид одоо сүүгээ нийлүүлээд ингээд байж байгаа. Одоо хоршоо байгуулагдаад одоо бүр өргөжөхөө байж байгаа. Эрхэм мэндүүд үзэгчдээ та бүхэндээ өргөн барьж байгаа Өмнө Гомгийн Хан Богд Цэмийн Баянбогийн 2000 ботгоны баяр наадмын Хурдан Атад дагарааны 6 дараас эргэж байгаа торгом мочиг одоо үзэгч та бүхэндээ харуулж байна. За ингээд Хурдан Атны уралдаан газар газар нутгаас сурцсан гэрсэн 30 гороо Хурдан Атад бас тоосоо өргөж байгаа. За Үүр Хангай, Баян Онгор, Өмнө Говь, за Дунд Говь гэдээ одоо дөрвөн аймгийн 13 сумдын одоо 20 сумдын одоо уяачд өнөөдрийн баяр наадмад одоо бас уралдаж байгаа. За ингээд одоо энэ дотор аймаг сум орнотгийн чанарт олон наадмууд бас харагддаг төр үзэм одоо Хурдан Атнууд бас уралдаж байна. За энэ 88 дугаарта Дунд одоо урагшилж байгаа хараа толгот энэ зэрэг Өмнө Говьгийн цогт уусан юм аа. Сумын дэргүй уяач Александрын хад батрын одоо Хурдан хар хат байна. За ингээд манай зурлаач Үзүрийн атнуудыг харуулж байна. Наатлаар одоо энэ надаар хэлүүлдэггүй сайн мэдээж байгаа. Өмнө Говьгийн баян талаас юм аймгийн дэргүн уяач Мөнхтөлийн Мөхингийн тугшар гэдэг одоо авраг хурдан атаа одоо наатлаар одоо гараад ирсэн. 117 дугаарта цаатал 34 дугаарта урлаан дунцсан. Өмнө Говьгийн баяа уусан юм харцаг уугийн сумын дэргүн уяач Батрын дагаа хөгөө үйч хурдлуулж байгаа. Өмнө Говьгийн хан богц сумын Жахлан тогийн уяач Тодормагийн ганзэргийн одоо урдан хатад гараад ирсэн маань гурав дээр улаан малгайтай хөр малгайтай урлаан дунцсан хараа тод оржулж байна. Өмнө Говьгийн баян Манлайн сумын аймгийн дөрөв уяач Заяа Түшингэн Болдоотрын одоо хурдан хараа тод гараад ирсэн болоод дөрөв дээр энэ ногоон гүмэнцэнтэй хөг дунцсан. Хүрэн хатад гараад ирсэн байна. За энэ нөхцөл зэрэг Өмнө Говьгийн хан богц сумын баян багийн уяач Бадамдэржин Наранбаярын хурдан хатана. Тав дээр дахиад Мөнхтөлийн Мөнхөнгийн хүрэн хатад гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд одоо ер нь бол өнгөний атууд бол нэлээд ширүүхэн. За Өмнө Говьгийн Заяа Түшингийн Болдоотрын улаан хатан бас одоо цаатлаар бас нэлээд зүтгээтэй гараад ирсэн байгаа харагдаж байна. За араас одоо энэ наатлаар одоо Өмнө Говьгийн Цогтоос сумын Шомгор малгайтай өгдөнцөн Цогтоос сумын аймгийн тэргүй уяач за Даваадэржийн Алдар сайхны хүү Мөнгөн зөгтөн одоо хурдан хатадаас араас одоо зүтгээтэй гараад ирсэн байгаа харагдаж байна даа үзэгчтэй. За ингээд мөн одоо цаатлаар 25 дугаар таурдааны замд нутсан Өмнө Говьгийн Цогтоос сумын аймгийн тэргүй уяач Даваадэржин Баяр сайхны одоо хурдан улаан хатадаа гараад ирсэн байна. Ингээд Ахтоёрын хоёр одоо тэмээ болгохтан зэрэг наатлаар одоо 5-6 бөөрн дээр одоо гараад ирсэн одоо уршилж байна. За ингээд одоо хурдан атны уралдааныг бол одоо цаатлаар Өмнө Говьгийн хан богд сумын Жахлан тогийн за Долгормагийн ганзэргийн одоо хурдан шар хатуудаа өгтөлцөв. Наалт дээр нь одоо Өмнө Говьгийн баян талаас аймгийн төрөн уяач Мөнхтөлийн Мөнхөнгийн туг шар гэдэг атаа таа. За энэ одоо Өмнө Говьгийн 3 дэс сумын уяач Галааны Мөнхгэрлийн одоо ботхон тэмээ гэдэг баха. За наатлаар ботхон дээр нь Шомгор малгайтай өгтөлцөн. За Өмнгөн зөгтийн одоо хурдан атаа. Өмнө Говьгийн зөгтөөс аймгийн алдарт уяа аймгийн төрөн уяач А Даваадэржийн алдар сагны хөө Мөнгөн зөгтийн одоо хурдаа саяхан одоо бас Номгон багийн юунд мянган ботхоны баяр наадамд сайрагчэд ирсэн. За цаатлаар одоо бас Дунд Говьгийн Дэлгэр Хангай сумын ууж буюу үлжигийн одоо хурдан хатаа гараа явжлаа. За наатлаар энэ Өмнө Говьгийн зөгтөөс аймгийн алдан тэргүүн уяаж Даваадэржийн алдар сагны одоо авраг ногоо хатаа одоо уршиж байгаа харагдаж байна. За бүр цаатлаар тэр Өвөр Хангай аймгийн богд сумын аймгийн алдар туяач Борхуугийн Эрдмэлгийн одоо хурдан шар хатан одоо уршиж байна. За дун Өмнө Говьгийн Цэврэс сумын сумын дөрвөн уяач Тогоохүүгийн Батуулдын одоо хурдан хар хатад хамгийн цаатаар тэр гараа авчлаа. За ингэдэд энэ хатууд нь 10-адын бөөрн дээр одоо гараа 12-ийн бөөрн дээр одоо гараа авчсан. Бүр цаатаар одоо уршиж байгаа харагдаж байна. За ингэдэд бид бүхэн тав хүндээ Өмнө Говьгийн Хан Богд сумын Баянбогийн 2000 ботгоны баяр наадмыг одоо бүрэн эрхээр одоо өргөж байна. За энэ донд 3 дугаартай шар хатад одоо өргөж байна. Өмнө Говьгийн 3 дэс сумын аймгийн дөрвөн уяач Навандэржин Мендэрийн одоо хурдан хатад уршиж байгаа харагдаж байна. За ингэдэд нэг 12 3-ийн бөөрн дээр одоо уршиж байна. За Үзүрийн хатнууд бол бөөнд уршаад байгаа. За араас одоо энэ хоёр хатад оршиж байна. Дунд Говьгийн цаатлын хатнууд Дунд Говьгийн Үлзий сумын Дунд Говьгийн Дэлгэр Хангай сумын уяач буюу Үлзийн одоо хурдан хүр хат наатлын болохтой зэрэг Өмнө Говьгийн Цогтоос сумын аймгийн дэргүн уяач Алдар сайхны Даваадэржийн Алдар сайхны авраг ногоо хата 2016 оны Гэнси уралдаанд дайргийн 4 дуут одоо ордож байсан. За том бог жижиг наадмууд бол 23 хариг төрүүлсэн юм одоо хурдан хатуул араас одоо зүтгэж байна. За залуу одоо хүчтэнгүүд одоо залуу одоо хурднууд усаа
өнгөн дөр одоо оршиж байгаа. За хамгийн наатрын шомгор малгайтай өгд үндсэн жижигхэн одоо улаан алхтан зэрэг өмнөгийн аймгийн зогтоосон юм. Аймгийн тэргүүн яаж алдар сайхны хүү мөнгөн зөгтийн одоо улаан алхтан оршиж байгаа. Цаатал нь одоо өмнөгийн зогтоосон юм. Найз үгийн яаж аймгийн Тэргүн уяач даваад ирж байгаа сайхны одоо хурдан улаан хатад оржулж байгаа. За аймагсан орнотгийн наадмууд бас олон удаа сайрагдад төрүүлсэндээ. За арийн хатнууд бол үндсэндээ орж ирж байна да. 828 дугаартай аврах ногоон атч нэг ширүүхэн дайраад одоо үзүр хатнуудаар орж ирж байгаа шүү байна. Тэр цаатлаар тэр ногоон хүмүүс одоо өгд үндсэн жижиг хүрээ хатад оржлаад байгаа. За тэр болох тон зэрэг өмнө гоомгийн хам богц юм баян багийн уяач бадамдэржин Наранбаарын одоо урд хата. За ер нь л одоо бариад үндсэндээ төгс үзүр хатнууд одоо дуршлаад одоо гараа хэвсэн байгаа. За хоёр хат одоо орсноо Жавхлан төгийн уяач Долгормогийн ганц зэрэг хат хоёр дээрээ бодгоо. За ингээд өмнө гоомгийн баян талаас юм аймгийн төргөн уяач Мөнхтүлийн Мөнхөнгийн туугаг шаар хат одоос хөдлөөд арийн хатнуус л жоон салж ах шиг байна. За ард дээр нь болох тон зэрэг даваад ржийн одоо баяр сайхны одоо хурдан хат. За мөн одоо алтар сайхны мөнгөн зөгтийн улаан хат. За мөн одоо өмнө гоомгийн манлайс аймгийн алдарт уяа аймгийн төргөн уяач Заяа Төгшингийн Болдбаатрын Одоо хурдан хар хат одоо урагшлаад байна. За ингээд өдөр хоёр очим зүтгэж байгаа харагдаж байна. За ингээд өнөөдрийн тухайд бол тун дөргөн байгаа юм да. Тун ширийн тухайд бол одоо тасарч байгаа харагдаж байна. За яа төвшингэн болдоо тэр хар хат цаагаар одоо уршиж байгаа шүү дээ. За тэр хат болохтой онцор хэний өмнө гомгийн мандай сумын ууяач Балмын Бат цайхны ботгон тэмээ гэдэг баха. За ингээд өмнө гомгийн 3 дэс сумын ууяач Гаданы Мөнхөрлийн одоо ботгон тэмээ. Өмнө гомгийн Баян Далаа сумын аймгийн дөргөн ууяач Мөнхтүлийн Мөнхөнгийн тугшар гэдэг ача аргагүй одоо хурдан нотолж байна. Үзүүр дээр арийн хатнуудаас салж जैन тарлж जैन. За гайхалтай байна. Өнгөрсөн жил одоо аймгийнхан одоо төв зохион байгуулагдсан Төмөн Тэмээний баяр наадам төрүүлсэн. Өмнө 2009 онд Хөрмөн Сүм зохион байгуулагдсан аймгийнхан бүсийн уралдаан төрүүлсэн. Гээд за энэ жил одоо Баян Онгор аймагт очиж одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар тэмээ чинь тойвгон одоо металлог баяр наадамд ам үзүүлсэн гэж ярих юм бол одоо туг шараттай юу ярих вэ? За ингээд үзүүр дээр тарлаад арийн хатнуудаас хасаалаад өмнө гомгийн хамбог гэсэн юм 2000 Баян багийн 2000 ботхны баяр наадамд Өмнө гоомгийн баян талаас нь аймгийн тэргүүн ээж Мөнхтүлийн Мөнхөнгийн туг шараагад одоо төрүүлэн эрт мөн олныг байсгаж байна. За арийн хатнууд бол ойрхон юм байш шүү. За араас одоо цаатлаар одоо нүтгэж байгаа харагдаж байна. За цаатлаар энэ даваад ржин баяр сайхны улаан хат одоо орчлоо. Зогтоосон мөн уя Чинботын ботхон тэмээ. Гурав дээр Өмнө гоомгийн манлай сумын Палмын Бат цайхны ботхон тэмээ авуулах. За заяа төшингэн Болдбаатрын хар тэмээ хурдан тоож 3 удаа орсон бол 4 дээр за Өмнө гоомгийн хамбог сумын Бадамдэржин Наранбаарын одоо хурдан хүрэн тэмээ. За 5 дээр Жавхлан багийн Долгормогийн ганц зэргийн одоо хурдан шаардмаа орсон бол 6 дээр Мөнгөн зөгтийн тэмээ. За цаатлаар Өвөр Ханган аймгийн Богц сумын Эрдөөлгийн тэмээ. За алдар сайхны ногоо хат орчлоо. Өмнө гоомгийн 3 сумын уяач Наван дөржи Мэндөрийн одоо хурдан шар хат одоо орчлоо. За ингээд одоо яриад их юм бол одоо арийн тэмээнүүд бол ширгүү үйлдэл бас орж байна. Ингээд атны уралдаан бас өрсөлдөөд сайхан боллоо. За тэмээний хатхай. За энэ тог шаргадаг миний ботхон тамаа да. Аа. Энэ жил эдг төрөө хариг авчоо. Энэ жил 3 баялаг там үзүүдэд. Тэр 80 цэврээ явуулаар өөрт. Төрөөснө. 2 ам үзүүдэд. 2 ам үзүүд. 3 ам үзүүд өнөөдөр л төрөв. Дөрөвдөх нь төрөв. Аа. Мартад төрүүлж. За энэ 2000 ботхон наадмаа хийж байгаа. Баянчууд та хандаж. За 2000 ботхны баяр хийж байгаа баянчууд та хандж та. Сайхан юм уралдаан зохион байгуулсан тех сайхан байна. Сая 15-нд бас энэ урд 1000 ботхны баярт нь оролцлоо. Өнөөдөр сайхан 2000 ботхны баярт нь ирж тог шар гэдэг таван дөрүлглээ гэх сайхан. Тэмээ ордон бай цаахан ам үзүүлээ баяр үргэ. За баярлалаа. За тэмээний хат хоёр. За миний тэмээ торомон цагаас хойш хурдан байсаа. Энд тэмдэх юм баруун зүүн бүс зүнд орсон. Аа. Сая Орд Намгийн багийн Мянган ботхны баярт ч дөрвөлч байгаа энд ирээд хамуу зүтч баяртай байна. Аа. За энэ одоо тэмээнийхэн наад мэж байгаа баян багийнхан дандаж. За энд наад үзэхэн байгуулж байгаа усууд та наадмын сайхан мэд төвшүүлье. Хар тэмээ бас хурдан нотлоод өнөөдөр 2000 ботхны наадам дахиад нэг сайхан хайр явлаа. За хамбаг цумынхаа 2000 ботхны баян багийнхаа 2000 ботхны баярт харат маа нөх харгийн 3-оор орсонд баяртай байна.
За хар тайлгынхаа тухай энэ жил одоо нийлж атныхаа тухай ярил тээ. За энэ жил миний арат энэ жил шинэ 5 настай тугаа. Энэ жил 3 уралдаж 3 дахь харагдлаа. 2 өнөөг өмнө Намгамбагийнхаа наадамд хайргийн 5-р тухай өнөдр хайргийн 3-р хүртэлсэн да. Баяртай байна. Бацаах уралдаж харагдлаа. 2 өргөө. За баярлаа. За атныхаа тухай ярилгав. За энэ манай найз бэлгийн төгсөн дормонд бэлгийнд ирсэн тийм ээ юм аа. За энэ жилийн эд хурлд өмнө яаж уралж байсан? Энэ жилийн одоо 3 дахь уралдаан болж байна. Дундгүй үлзийтд очиж төрүүлчихэд, цогтоод ирж бас төрүүлчихэд энд ирж төрүүллөө. Тэмээсээгээ харагдлаа баяр хүргэе. Оо баярлаа. За өөрөө санаа хэлчихв үү? Аа би энэ Хамбаг сумын Жавханд бүг эргэ. Гандүрг. За за. Тэмээнийхээ тухай юу? За энэ манай ахын унган тайм унган мутга байгаа. Тэгээд сая баяа удашиж дөрвлөд одоо энэ дэр тавлчлаа. Хоёр дакор уяагаар орж ирээд. Инхүү хурдан атны уралдаан бол амжилттай явагдаж хөндрөлсөн байгаа. За ингээд одоо Баянбагийн 2000 Батгны баяр наадам хурдан атны уралдаан төрүүлж яригдсан одоо атнуудыг бол одоо Баянбагийн тэмээчид маань одоо бас тэмээгээр байсан байгаа. За мөн одоо Өвөрнөгоймгийн Хамбаг эзэмшгийн цаг дараагийн тамгын газрын зүгээс одоо сөрөмжил медалийн одоо бас гардуулж өгсөн байгаа. За ингээд одоо төрүүлсэн атыг болох тоон зэрэг за сумын авраг малчин мөнхн насангийн гэр бүлийн зүгээс нэг одоо тэмээгээр байсан байгаа. За ам үзүнд одоо хурдалсан тэмээг сумын авраг малчин сайн бэлгийн гэр бүл харьгийн 3-т одоо хурдалсан тэмээг бол сумын авраг малчин дэлгэр хотын гэр бүл одоо бас тэмээгээр одоо байсан болвол за Эрдэнэсийн өргөл харилцаа компаний захирал Сирод харьгийн 4-т одоо хурдалсан тэмээг 400 мянган төгрөг за сумын иргэдийн төсөөллийн төлөөлөгч тэгээ маш бат за 300 мянган төгрөгөөр одоо байсан байгаа. За мөн өргөмжлөлийн медалийг одоо гардуулсан мөч баяр хүргэж байна. За эрхэм мөндөд үзэгчдээ Өмнө Гоймгийн Хамбаг цэмийн Баянбагийн 2000 ботгоны баяр наадам зориулсан за энэ сайхан одоо уралдааны хурдан тайлэг одоо гарааны 6 дараас эргэж байгаа торгом мөчийг одоо үзэгч та бүхэн харж байна. Нийтдээ одоо 26 тайлэг өнөөдөр баяр наадам хурдан тайлгын уралдаанд одоо бүртгэлээ. За өнгөн дээр Өмнө Гоймгийн цогтвоос юм уу яаж Бямбагийн Ганхүүгийн одоо хурдан шар тайлэг одоо хөтлөөд гарч байгаа гэж байна. Цаатлын Өвөрхан аймгийн Богод цэмийн аймгийн алдартар туяаж Борхүүгийн Эрдэнэлийн галдар тайлэг өнөөжил одоо Төвн дөргөн бага уралцсан болгонд за Өмнө Гоймгийн ном Хамбаг цэмийн Номгон багийн Мянган ботгоны баяр наадамд нь төрүүлчихэд 3 хоногийн дараа ингээд Баянбагт нь одоо ирж уралдаж байна. За наатлаар одоо энэ 52 дугаартай уралдааны замд морцсон одоо Өмнө Гоймгийн Хамбаг цэмийн уяаш Бацаагийн одоо хурдан шар тайлаг энэ шар хувцастай улаан одоо хөрөн тайлаг одоо уршилж байгаа харагдаж байна. Цаалт нь тогтоон зэрэг 85 дугаартай уралдааны замд морцсон Өмнө Гоймгийн цогтвоос юм аймгийн алдар туяач төвдөн дөржин улан баярын одоо хурдан шар тайлаг одоо уршилж байгаа харагдаж байна. За энэ нь тогтоон зэрэг Өмнө Гоймгийн Дунд Гоймгийн дэлгэр хангаас юм аймгийн сайн мэлчин нотгон дэлгэрийн ботхон тэмээ гэдэг дай. За мөн одоо 98 дугаартай хурдан хат одоо дөрвийн бөөрөн дөр одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За тэр одоо 98 дугаар Баян Өмнө Гоймгийн Баян Овоос юм уяач Хүрэл Баатарын Үсгүйрийн одоо хурдан хат байна. Өнгөрсөн жил одоо Тормондо аймгийнхаа бүсийн уралдаанд бас айргийн 4-5 одоо ордолж байсан. За сая одоо Өмнө Гоймгийн Номгон Хамбаг цэмийн Номгон багийн наадамд одоо бас очиж айргийн 5-д одоо ордолсон. Энэ ягаан хувцастай гүнцэн Өмнө Гоймгийн Баян Овоос юм аймгийн алдарт байж долгорын төмөр Хүрэл Баатарын гүү. За Үсгүйрийн одоо хурдан хар хат одоо араас одоо Хүрэл Баатар одоо зүтгэж 4-5 бөөрөн дээр одоо уршилж харагдаж байна. За мөн одоо Өмнө Гоймгийн Цогтвоос юм аймгийн дөрөв төвдөндөржин Улан Баярын одоо хурдан дээр улаан амалгаатай шар хувцастай онцоо өөрөө одоо ундаг өөрөө уйдаг да. За ингээд одоо үзүүрийн 5 хат ч юм бол үндсэндээ бол одоо тайлэг бол одоо үндсэндээ арийн тайлэгнуудаас одоо холдож байгаа харагдаж байна. За ингээд 6 таг дээр ямар тайлэг одоо оршилж өгнө гэж. За 802 дугаар дуурдааны Цөмөр Гоймгийн Цогтвоосны Бортег багийн уяаш Бачралын Батчрын одоо хурдан шар тайлэг оржиж байгаа харагдаж байна. Ардал дээр нь 52 дугаар дуурдсан шар цамцтай Өмнө Гоймгийн Хамбог Цөмөр уяаш Бацаагийн одоо хурдан шар тайлэг одоо ороод ирсэн оршилж байгаа. За ингээд энэ тайлэг
тоглогчдын зэрэг 6 7 8 дээр одоо уршилж байгаа тайлгнууд баха. За энэ тайлгнуудын хооронд бол одоо сонголтоо өрсөлдөөнтэй ус уралдаанууд одоо гана үзүүрийн тайлгнуудаар одоо очиод байгаа байх газар гэм. За 9 дээр тоглогчдын зэрэг өвөр хангай аймгийн богц юм аймгийн алдарт байж морхуугийн эрдэнэлгийн хойч хурдлуулдаг. За шар тайлгнуудын зэрэг 9 дээр ороод ирсэн байна. Сайн одоо өмнөх аймгийн номгон багийн хам богц юм номгон багийн баг надад дайргийн 4 удаа хурдласан шар тайлг араас одоо зүтгэж байна. За ингээд дүнгийн тайлгнуудаар дахиад ирсэн. Эхний 5 тайлг бол одоо ингээд үзүүрлэг бол одоо ингээд зүтгэд одоо гараад ирсэн байгаа. За ингээд наатал нь одоо 117 дугаар та өмнөх аймгийн Баян талаас юм аймгийн тэргэн уяач мөхтүлийн мөнхөн ингээ ууж хурдлуулдаг өмнөх аймгийн цогтоос юм уяач Бямбагийн ганхүүгийн одоо хурдны шар тайлг одоо уршилж байгаа. За одоо 3 тайлгны өнгөн дээр явж 3 тайлгын дунд нь болох тоон дөр Өвөрхан аймгийн богц юм аймгийн ардд байж морхүүгийн эрдэнэлийн одоо хурдан хар тайлга. За энэ Баян Хонгор аймгийн Баян дэг юм тоогийн галхүүгийн одоо ус хөх буурныхын төлгөдөг өөрөөх нь одоо ихэнх болох тоон дөр одоо бас борвын хөгийн эрдэнэлийн өөрөөх нь одоо бас ботгон тийм ээ. За цааталт нь явж байгаа шар шар хувцастай уралдаанч бол одоо бас Өвөрхан өмнөх аймгийн цогтоос юм аймгийн тэргийн хөл төвдөн дөр чинь улан баярын одоо хурдны шар тайлга. За ягаан одоо хувцастай хөгд үндсэн одоо энэ одоо тайлг болох тоон зэрэг Өвөрхан өмнөх аймгийн Баян овоос юм Хөрлбаатарын үсгэрийн одоо хурдан тайлг. За араас одоо энэ цагаан хувцастай хөгд үндсэн хар тайлг одоо уршлаад ороод ирсэн. За энэ болох тоон зэрэг өмнөх аймгийн 3 дэсэм аймгийн тэргийн яаж наван дөр чимэн дөрийн одоо хурдан алтар тайлаг. За Өвөрхан аймгийн богц юм аймгийн алдарт байж морхуугийн эрдэнэлийн одоо урдан шар тайлаг бас одоо нэг 6-гийн бүрэн дээр үзүүрийн тайлгуудын алдар ороод ирсэн болоо. За Өвөрхан өмнөх аймгийн хам богц юм яаж Бацаагийн тайлаг. За Өвөрхан аймгийн өмнөх аймгийн Цогтоос юм Бортгогийн уяаж Бачаргалын Батөчрийн одоо хурдны шар тайлаг гэсэн тайлгнуудаас 8 9-ийн бүрэн дээр одоо гараа авчлаа. За араас одоо энэ хиний Давадаржи алдар сайхны одоо хурдны шар тайлаг одоо нэлээд зүтгээд байгаагаар авчсан. Өмнөх аймгийн Мандаа цөмийн уяаж Алтан Мундгийн одоо хөрөн тайлаг бас одоороос зүтгээд одоо орж иж байгаа шиг байна. За ингээд одоо энэ тайлгнууд бол одоо бас ингээд 10-ийн 11-2-ийн бүрэн дээр одоо орж байгаа. 1185 дугаар тайлаг түүний уралтай логтон зэрэг 89 дугаар уралдааны 39 дугаар уралсан Мандаа цөмийн уяаж Алтан Мундгийн хөрөн тайлаг одоо урагшлаад байгаа шиг байна. За энэ тайл энэ хоёр тайлх тоон зэрэг 11-2-ийн бүрэн дээр одоо уршиж байгаа хаа. За ингээд одоо урагшлаад үзүүрийн тайлгнуудаа харуулах ах. За энд 89 дугаар та уралдаа хязгаар борцсон. Өмнөх аймгийн Баян овоос мэж Даран гэрлийн бор тайлг уршиж байгаа харагдаж байна. За одоо урагшлаад үзүүрийн тайлгнууд нэлийн холдсон шүү дээ. За өмнөх аймгийн Баян овоос мэж уяач Хөрлбаатарын Үсхөрийн одоо хар таан тайлгч юм шиг хадуураад байгаа юм удаа цаашаа машин руу одоо ихэж шахаад одоо цаашаа явжлаа. За энэ болох тоон зэр Бацаагийн хам богц юмш Бацаагийн одоо хурдуулаан тайлг одоо яваад байна. За мөн одоо бас 82-802 дугаар та урлааны донд мурдсан цогтоос юм уу яаж Бортагогийн Бачралан Ботчрын одоо урдны шаар тайлг одоо хамтдаа урагшиж байна. За ингээд өмнгийн нэг 5-6 тайлгч юм олдсон даа. За Өвөрхан аймгийн богц юм аймгийн алдарч Борхуугийн Эрдэнэлгийн одоо урдны шаар тайлг өмнөх аймгийн 3 дэсэм аймгийн алдарт байж Наван дөржин мэндүрийн галтар хар тайлг гэсэн. За энэ хоёр тайлг одоо үзүүрийн 3 тайлгны ардар одоо урагшиж байна. За барай бол одоо үндсэндээ төгсөн. Өмнө Өвөрхан аймгийн богц юм аймгийн алдарт байж Борхуугийн Эрдэнэлгийн галтар тайлг өнгөн дээр өмнөх аймгийн Цогтоос юм аймгийн дэргэн байж төвдөн дөржин Уланбаарын шаар тайлг дунд нь яваад байна. За цааталт өмнөх аймгийн Цогтоос юм уяаж Бямбагийн ганхүүгийн одоо урдны шаар тайлг. Шаар тайлг энэ жил одоо дунд аймгийн Хилран газ хөн болгогдсон одоо цомын урланд нь одоо төрүүлж цомын амна авсан байгаа. Баяваад одоо очиж одоо төрүүлсэн. За Сэврийн ард одоо очиж одоо төрүүлсэн дээ. За Өмнөх аймгийн 3 дэсэм аймгийн алдарт байж Наван дөржин мэндүрийн халдар тайлаг 4 дээр Өвөрхан аймгийн богц юм аймгийн алдарт байж Борхуугийн Эрдэнэлгийн одоо хүч хурдлуулдаг шар тайлаг 5 дээр яваад байгаа. За Борхуугийн Эрдэнэлгийн одоо хурдан халдар тайлаг бол одоо өнөө жил тун төргөн байгаа да. Уралцсан болгонд бас хайрагдаж төрүүлж байгаа. Сэврийн ард очиж одоо төрүүлсэн. За Өмнө Баян Хонгорт очиж одоо бас хэд хэд наадамд бас хайрагдсан. За сайхан одоо Өмнөх аймгийн хам богц юм зөвхөн хам богц юм номгон багийн одоо мянган ботхны баяр наадамд нь төрүүлсэн гэж ярих юм бол одоо энэ халдар тайлаг бол одоо энэ жил тун төргөн байгаа да. 700 гаруй км-с одоо хөрөлцөн ирж одоо Баяр наадамд одоо Өвөрхан аймгийн богц юм аймгийн алдарт байж морхуугийн эрдэнэлэг гэж уяач одоо залуугаа яаж одоо ээж одоо орлож байгаа. За үзүүрийн хоёр тайлгч салж одоо тарлж байгаа юм байна. Бараа одоо төгсөн морхуугийн эрдэнэлэг халдар тайлг өнгөн дээр байна. Ард дээр өмнөх аймгийн Баян талаас юм аймгийн дөрвөн уяач хиний мөхтөлийн мөнхөнгө үйж урлуулдаг цогтоос юм ээж Бямбагийн ганхүүгийн шар тайлг хоёр дээр одоо гараад ирсэн. За ингээд энэ хоёрын хооронд өнөөдрийн одоо төрөө ам үзүг одоо болоос нарын хоёр дахь гурван тайлгын сам салж одоо үзүүрлэг юм тарлж одоо уралдаж байна. Аргууд одоо тэмээний одоо ингээ хурд саа ингээ уралдаан бол хөвгөж байгаа. Дандаа одоо үзүүр дээр ингээ тасалж уралддаг. Үзүүрээ одоо хадгалж уралддаг. Ийм л одоо уяас олгоо одоо сайн ууж хурдлуулдаг бас манай уяачд. За энэ хүү их хөдөлгчтэй өмнөх аймгийн хам богц юм Баян багийн 2000 ботхны баяр наадмын хурдан тайлаг барандарч гэдэг Өвөрхан аймгийн богц юм аймгийн алдарт байж Борхуугийн Эрдэнэлийн халдар тайлаг төрүүлэн ирсэн болно байсгалаа. За амын үзүүн дээр өмнөх аймгийн Баян талаас юм аймгийн тэргийн уяач мөхтүлийн мөнхөнгө үйж хурдлуулдаг. Өмнөх аймгийн цогтоос юм уяача
Бямбагийн ганхуугийн одоо хурдан шар тайлаг. За 3 дээр Өмнөгоо аймгийн Цогтобосон аймгийн дэргүн яаж Хөвдөндөржийн Уланбаарийн одоо хурдан шар тайлаг аргийн 3 дод хурдлаа. За 4 дээр за энэ Өвөрхангай аймгийн Богдсмын аймгийн алдарт яаж Морхуугийн Эрдэнүлгийн үе шурдуулдаг Тогоосрынгийн Мөнхтөргийн одоо хурдан шар тайлаг одоо аргийн 4 дод хурдлж байна. Намганбагийн Баяр наадамд аргийн 4 дод хурдсан бол одоо Баянбагийн наадамдар дахиад 4 дод хурдлж байна аа шар тайлаг. За 5 дээр болохтой Өмнөгоймгийн 3 дүсмийн аймгийн алдарт байж Навандэржин Мэндүрийн одоо хурдан алдар хартайлаг аргийн 5 дод хурдлаа. За ингээд одоо эхний хар одоо 5 тайлаг бол одоо бас арийн тайлгийн дүсээ нилээн одоо холдож одоо орж иж байгаа харагдаж байна. За арийн тайлгийн 33 дугаар тайн Дундгоймгийн Дэлгэр Ханга сумын ууяж Мөнх Шаргалын Хонгор тайлаг. За Өмнөгоймгийн Хамбогцсон байж Бацаагийн шар тайлаг одоо бас 7 дод хурдлж байна. За 458 дугаар та урдааны замд урдсан алдар сагны бор тайлаг 8 дор одоо хурдлж харагдаж байна. За 9 дээр тэр гарсан цагаас өнгөнөр одоо ордож байсан. За хэний тайлаг вэ? 89 дугаартай тайлаг уу? За Наран гэрлийн бор тайлаг байна. Баяа хоосон юм уу? За ингээд хутааг ордон тайлаг нь урдлааны хүрглээ. Тайлаг цаагаан урдлаж төрүүлээ хоёр үргээ. За ирлээ. За хоёр тайлаг өрсөн. 2000 ботхны наадамд багтаалаа. Тайлагнуудын хат хоёр. За ирлээ. Цайхан хол газар зорж ийж нэ. Тэгээ өвнөгөө юм зүүн тал дээр чи хоёр тайлаг багтаасан ба сэтгэл маш өндөр байна. Халтар тайлаг. За халтар тайлаг. За энэ миний ботхон тайлаг байгаа гэдэг. Эцэг нь Баянгор аймгийн Баянлэг сумын тогоогийн гал хөвгдөх хэл ухаа уурны төлтөө. Их нь бол манай өрийн ботхоо. Ботхоны наадам байж байгаа Баян багийн дагч. За энэ хөдөлмөр сард өндөө энэ 2000 ботхог байж усан баяр наадам гэж байгаа бас баярын. Энэ наадмын баярын мэд төшөөлье. За хамбогдод ирээд саг наадж байна аа. Тэгэхээр тайлаг ам үзүүлээ баяр үргээ. Аа баярлалаа. За тайлгын хандхан юу вэ? Оо тийм ээ. Наад маань миний нэр дээр уралдуулдаг тайлаг юм байна. Тэгээ. Баянтай аамгийн дэргүй яач. Банжон гэж үнэ. Саг наадж байдаг. Тэгэхээр миний хураа дөөгөө. Тэгээ наад маань миний нэр дээр энэ жил уралдуулж дэлгэрэнга алтан замыг авч өгсөн. Сая хамбогтын амууг дээр самууг зүтлээ. Сая энэ дахиад амууг зүтлээ. Баяртай байна. За хамбогтын Баянбагийнх маань одоо 2000 ботгоны наадам байж байна. Аян сайхан хөдөлмөр чарт юмд бас мишгэ төвшүүлэхгүй лээ. Аа энэ сайхан наадам хийж байна. Маш зохион байгуулалттай. Маш цөөхөн маш явуулж байна. Энэ таалагдчих байна. Их хөдөлмөр чарт юм байдсан байна. Энэ 2000 ботгоны баярт нь ирсэн. Би бас ийм олон ботго ингээд явна гэхдээ тест бахархаж байна. Тайлаг цагаан харагдлаа баяр үргэ. За баярлаа. За тайлагны гал хоёр. Сайн дундгой мэдлэгээр гаш юм ээ. Хамгийн сайн болч ээ. Утхан л гэж мнахаа. Утхан юм аагаа. Аа. Энэ жил авч үйж байгаа юм. Энэ жил идэх урд амж. Энэ жилдээ 3 таар болч ээ. 3 наадаа ямар байна? Сая 28-нд 10 сарын 28-нд баггүй ш. 28-нд үл шийдэв лээ. Тэнтэл 3 таар энэ дээр томгон зал болч энэ дээр гөрлөө. За хурдан тайлгын уралдаанд төрүүлж яригдсан тайлгнуудын байшинглыг одоо гардуулж байна. За ингээд одоо Баянбагийнхаа 2000 ботхны баяр наадам төрүүлж яригдсан тэмээнүүдийг бол одоо тэмээгээр одоо тус нутгийн тэмээчид маань байлж байгаа. За ингээд тайлгын уралдаанд төрүүлсэн тэмээг Сумын авраг малчин Чулуунбаатарын гэр бүл одоо бас нэгэн сайхан одоо Галбын говийн улаан тэмээнийхээ ээжээс одоо байлсан болвол за амуу үзэнд одоо урдсан тайлгийг Сумын авраг малчин Буюу үзгийн гэр бүл за арийн 3 удаа хурдсан Тэмээг Сумын авраг малчин Ган Тутхан гэр бүлийн зүгээс одоо тэмээгээр одоо байсан бол амн одоо сөргөмжлөлийн медалийг Сумын одоо төр захиргааны байгууллагаас одоо гардуул өгч баяр хүсэж байгаа. За ингээд айргийн 4 5 одоо хурдсан тайлгнуудын мөнгөн шагналыг за Хан Бүгд Хурд Хариуцлагатай Өвчтэй компани захирал Наран Баатрийн зүгээс одоо бас дааж одоо шагналыг одоо гардуул өгч баяр хүсэж юм аа. Ингээд хурдан тайлгны урдлаан төрүүлж яргэсэн тайлгнуудын маш шагналыг гардуул өгч баяр хүргэлээ.
За Өмнө говийн Хамбогт сумын Баянбог бол одоо хизэнээс Галбын говийн Ганган улаан Тэмээдийн одоо хөлгийн нутаг юм аа. За энэ чухалаа одоо Баянбогийн 2000 ботгоны үеэр за нийт Тэмээчдийн дунд одоо сайхан ат, сайхан буур, за сайхан одоо тайлаг, за сүутэй инг, сайхан ингээд одоо бас номинацуудыг зарласан. За энэ чухалаа одоо бас энэ төрлийн тэмцээнүүдэд оролцохоор бас Өмнө говийн Хамбогт сумын Баянбогийн одоо бас хөдөлмөрч одоо бас малчит маань өөрсдийнхөө одоо Тэмээн зүргийнхаа шилмлүүдийг одоо хавчирж ирж оролцсон гэдэг тав хүндээ дуулахад таатай байна. За ингээд одоо сайхан буурны төрөлд одоо Өмнө говийн Хамбогт сумын олон сайхан одоо малчтын маань буурнууд өрсөлдсөн байгаа. За ингээд одоо тухайн сан комисс одоо ажиллаж шилмэл одоо буурыг одоо тодруулсан. За ингээд одоо Өмнө говийн Хамбогт сумын Баянбогийн 2000 ботгоны шилмлийн шилмэл одоо буурны нэгдүгээрээр нь за Баянбогийн малчин Бадамгаруйн улаан буур орсон бол за 2 дугаар байранд Баянбогийн малчин Батвүлгийн хөрөн буур за 3 дугаар байранд Даян Дөржийн одоо хөрөн буур одоо орсон амжилтыг үзүүлсэн юм аа. За сайхан буурыг одоо шалралцнууд дараагаар одоо шагналын одоо гардуулан өгч баяр хүргэж одоо шагналыг гардуулсан. За ингээд цаг агарын одоо ус хүчтэй салхи шуургын улмаас бол одоо шагналыг бол багийн одоо соёлын төвд одоо гардуулан өгч баяр хүргэсэн юм аа. За ингээд сайхан буурын одоо төрөл төрүүлсэн буурыг за Өмнө говийн Хамбогт сумын Баянбогийн Монгол улсын хөдөлмөрийн баатар Тэмээчин за Жаалгүүгийн Тогтох сүрэнгийн гэрүүлээс 1 сая төгрөг алтан медаль өргөмжлөөр одоо байсан бол за хоёрт орсон буурыг Гов Гал Буян Хариусахтай компани захирал Хаян Дөржийн гэрүүлээс 800 мянган төгрөг мөнгө медаль өргөмжлөөр за гуравт орсон буурыг за Баянбогийн аймгийн аварга малчин Мөнх Базрын гэрүүлээс 600 мянган төгрөг хөрөл медаль өргөмжлөөр байсан юм аа. Одоо 2000 ботгоныхоо баяр наадамд бас буура авчирж ирээд Тэмээн зүргийн буур нь одоо шилмэл буур 1-р байранд орлоо. Баяр хүргэе. За цаглаа баярлалаа. За буурныхаа тухай ярил тээ. За. За малчуулаад нэг 20 гаруй жил тамийн мал олж галбын ойн улаан тамиг өсгөн үржүүлж 20 гаруй жил хөдөлмөрлж ажиллаж байл. Тэрний ач буур бол тань өдр буур төрүүлж. Тий. Буур одоо хэд настай? Чи тоом. Оо буур болохоор нас одоо ихэд л нийлж л өнөр. За энэ хүү буурны шагналыг одоо гардуулж өгсний дараагаар за сайхан атны одоо шагналыг одоо шалралтыг хийсэн. За ингээд бас л одоо бас Тэмээн зүргийн сор болсон сайхан атны төрөл өрсөлдөхөр Өмнө говийн Хамбогт сумын Баянбогийн болоо за бусад багуудын олон одоо тэмээчдийн атнууд одоо хүрэлцэн ирсэн байлаа. За ингээд одоо комиссийн зүгээс шалгалгуултаа хийж дуусгаад сайхан атны 1-р байранд Баянбогийн малчин сайхан бэлгийн улаан ат 1-р байранд орж Ган төмрийн яга ат 2-р байранд орж за 3-р байранд Эрдэн сангийн одоо ширээ харагдсан орсон амжилтыг үзүүлсэн юм аа. За ингээд одоо сайхан атны төрөлд оролцсон одоо шалгарсан ат тэмээнүүдийн шагналыг гардуулах арга хэмжээ авсан байгаа. За ингээд сайхан атны төрөлд одоо орсон шалгарсан одоо тэмээнүүдийн бай шагналыг одоо эзэн үүнд нь гардуулан өгч баяр хүргэсэн. За сайхан атны төрөлд одоо төрүүлсэн тэмээг 1 сая төгрөг алтан медаль өргөмжлөөр сумын иргэдийн төлөөлөгч дуурлын төлөөлөгч Эрдэн Жаргал одоо байсан бол за хоёрт орсон атыг 800 мянган төгрөг мөнгөн шагналаар за мөнгөн медалаар Наран хүүгийн гэр бүл за 3-т одоо орсон атыг 600 мянган төгрөг хөрөл медаль өргөмжлөөр аймгийн аварга малчин Бөхчлөөний гэр бүл байлж одоо шагналыг гардуулсан өгч баяр хүргэсэн юм аа. За сайхан тайлагны төрөл одоо бас залуу олон сайхан тайлган буурнууд одоо хэрж өрсөлдсөн байгаа Баянбогийн Тэмээчдийн маань. За ингээд одоо тайлганы төрөлд 1-р байранд бол бүрэн зөгтийн одоо улаан тайлган буур одоо орсон бол 2-р байранд Инкотын хөрөн тайлган буур, за 3-р байранд Өнөлдийн одоо бор тайлаг одоо хорсон амжилтыг үзүүлсэн юм. За сайхан тайлган буурны төрөл одоо шалгарсан тэмээнүүдийн байшингыг одоо гардуулж байна. Одоо төрүүлсэн буурыг 1 сая төгрөг
алтан медаль өргөмжлөлөөр за сумын иргэдийн төлөөлөгчийн төлөөлөгч Мягмар Жин гэр бүл байсан бол за 800 мянган төгрөг мөнгөн медаль өргөмжлөлөөр Эрдэнэ сангийн гэр бүл буюу аймгийн аварга малчны гэр бүл одоо бас хоёр торсон тайлан буурыг одоо эзэнт нь шагдын гардуулсан за 600 мянган төгрөг хөрөл медаль өргөмжлөлөөр за гурав торсон буурыг аймгийн аварга малчин Эрдэнэ отрын гэр бүлээс шагнаж урамшуулсан юм а. За сайхан ингэ шалруулах тэмцээн бас л одоо сонирхолтой өрсөлдөөнт явагдсан байгаа. За ингэд одоо сайхан ингэний төрөл бол одоо бас манай Өмнөгоомгийн Хамбог цэми Баянбагийн олон сайхан одоо тэмээчэд маань тэмээн сүргийн одоо чимэг болсон. За үс ноос аа тэг ашиг сэм сүү сайлараа бас одоо бустайгаа манлаалдаг олон одоо ингэнүүдэд авчирж ирж өрсөлдсөн юм. За ингэд одоо сайхан ингэ шалруулах төрөлд 1-р байранд Баянбагийн малчин Буян Үлзийг улаан инг орсон бол 2-р байранд Монгол Улсын Өлгөрийн Баатар тэмээчин Жаалхүүгийн Тогтох сүрэнгийн Улаан инг за 3-р байранд Өлзий Батын Улаан Ягаан инг орсон амжилтыг үзүүлсэн юм аа. За сайхан ингэний одоо төрөл одоо амжилтад оролцсон ингэнүүдийн бай шагналыг одоо бас гардуулан өгч эзэн хүндэн баяр хүрсэн байгаа. За ингээд сайхан ингэний төрөлд 1-р байранд орсон ингийн 1 сая төгрөг алтан медаль өргөмжлөлөөр Бачиргалын гэр бүлээс одоо байсан байгаа. Баянбагийн иргэн. За ингээд 2-т орсон ингийн 800 мянган төгрөг мөнгөн медаль өргөмжлөлөөр Найдан Дэрж буюу одоо Баян 3 Эрдэнэ компани захирал Найдан Дэрж гэр бүлээс шагнасан бол за 600 мянган төгрөг хөрөл медаль өргөмжлөлөөр 3-т орсон ингийн аймгийн аварга малчин Инкутин гэр бүлээс одоо байж шагналын гардуулан өгч баяр хүргэсэн юм аа. За сүүтэн ингэний одоо төрөл одоо амжилтад оролцсон ингэнүүдийн бай шагналыг одоо гардуулж байна. За ингээд сүүтэн ингэний 1-р байранд орсон шагналыг 1 сая төгрөг алтан медаль өргөмжлөлөөр за Өмнөгоомгийн Хамбог цэмийн Баянбагийн угуул за сумын засаг дарга Хургаагийн Нэхийтэд 1 сая төгрөг алтан медаль өргөмжлөлөөр байсан бол 2-т орсон одоо сүүтэн ингэгийг 800 мянган төгрөг мөнгөн медаль өргөмжлөлөөр улсын сайн мэлчим Бямдэржин Гэрбэл 600 мянган төгрөг хөрөл медаль өргөмжлөлөөр мөн одоос сумын засаг дарга Нэхийт одоо 3-т орсон сүртэй ингээд байсан багаа. За ингээд одоо амжилттай оролцсон одоо тэмээнүүдийн бай шагналыг гардуулан өгч эзэн хүмүүст нь баяр хүргэсэн юм аа. За өнөөдөр ингээд сүртэй ингээд одоо таныг тодорлоо. Баяр хүргэе. Баярлаа. За ингээд тухай юу вэ? Баянбагийнхаа 2000 батхны баярт ирээд 1-р байранд орсон. Ингээд тухай юу? Манай анги бол бас сайхан ингээд бас 3 удаа шалгарсан. Тэгээд сүүтэн ингээд анх удаагаа шалгарж байгаа. Ер нь бол зөндөө оролцож байсан. Тэгээд сая энэ ингээд Баянбагийнхаа 2000 батхны баярт ирээд 1-р байранд орсон. За бүгдэнд нь баярлаа. За баяр үргэ танд. За баярлалаа. Өөрийгөө танилцуулъя тийм ээ. За би Намган багийн малчин Хүн Чолон гэж хүмүүс байна. За ингээд хатгай. За манай шаринг бол дөнгөд хоёр утгалж байгаа залуухан тийм ээ. Дээр 850. Хоёрт орж ийнү тийм ээ. За. За баяр үргэ танд. Аа би Баянбагийн малчин Пагви Мөнхтөд гэдэг хүн байна. Оо манай энэ 3 ботгалж байгаа. За баяр наадам хэр сайхан болж өнгөрч байна. Оо сайхан болж өнгөрч байна. Сая энэ 11 сарын 15-нд Намгон баригаад тэмээний байш 1-р байр эзэлж алтан медаль авсан. Литр 700 сан. Одоо энэ Баянбагийнхаа юунд 3-р байр литр 800 сааж 3-р байр дарслаа.
За эрх мөндөд үзэгчдээ Өмнөгов аймгийн Хамбогт цэмийн Баянбагийн 2000 батгын баяр наадмын хурдан тормны уралдаан одоо гарааны 6 дараас эргэж байна. За өнөөдрийн баяр наадмын хурдан тормны уралдаан нийт 28 торм одоо бүрдэгдсэн байсныг одоо таагуудад дуулгах таатай байна. За энэ намрын болоод за өвлийн уралдаанууд ер нь одоо өнгөнд уралж байгаа олон тормод одоо ирсэн. Мөн л одоо Өвөр хангаа, Баян хонгор, за Дундгов аймгийн одоо уяачд бас өнөөдөр бас ирж уралцсан. За тэгээ Өмнөгов аймгийн сумдуудын одоо уяачд гэдэг ер нь л одоо бас нэлээд шимтэйхэн одоо уралдаанууд энэ одоо Баян багийн 2000 батгын баяр наад үеэр болсон гэдэг та бүхэндээ одоо хэлгээ таатай байна. За ингээд одоо үзүүрийн тормод бол одоо гараа авсан. За дундар хөвж байгаа тормодыг харуулж байгаа. Тэр цаатаар одоо наатар 34 дугаар тэн Баян гор Өмнөгов аймгийн Хамбог Баян уус юм уяач Бям тогтгийн аймгийн тэргүй уяач Бям тогтгийн одоо хурдан шаардвар нэлээд зүтгэж байгаа гэж үзүүрийн тормод одоо нэлж байгаа харагдаж байна. За мөн одоо 14 дугаартай энэ хар хувцтай өгд үндсэн торм одоо уршиж байна да. Энэ Өмнөгов аймгийн Баян далаа сүмийн уяач Тэмүүжингийн одоо хурдан торм баг шиг байна. За ингээд одоо хурдан тормны уралдааныг Өмнөгов аймгийн Баян далаа сүмийн уяач Алтан цэцгэн Одгэрлийн одоо хурдан торм өгтөлчээ. Тэр Цэнгэр дээлтэй улаан малгайтай өгд үндсэн. За ер нь бол энэ жил бол тун төргөн байгаа урдсан болгонд бас айрг төр өгч байгаа. Саяхан одоо Өмнөгов аймгийн Хамбог цэмийн Номгон багийн баяр наадамд одоо төрүүлсэн торм шүү дээ. За цаатаар одоо 50 дугаардаа хурдан тормоо гарч ирсэн байна. Өмнөгов аймгийн Баян далаа сүмийн аймгийн төрөөч Мөнх Төлийн Мөнхөнгийн ууч хурдлуулдаг. За Өмнөгов аймгийн Ноён сүмийн өнрийн Бошхүүгийн одоо хурдан торм баг шиг байна. За мөн одоо Өмнөгов аймгийн Баян далаа сүмийн уяач Алтан гэрлийн одоо Алтан цэцгийн Одгэрлийн торм одоо нэлээд зүтгээтэй гараа авсан. За мөн одоо бас 117 дугаартаа Өмнөгов аймгийн Баян далаа сүмийн аймгийн төрөөч Мөнх Төлийн Мөнхөнгийн ууч хурдлууд Цэрэн цагийн намширын одоо хурдан торм дээр 117 дугаартаа торм одоо урагшилж байгаа шиг харагдаж байна. За ингээд мөн одоо энэ дунд 918 дугаартай тэр цагаан малгайтай за энэ одоо үзүүр дээр гараад ичтэй 44-ийн наатал одоо урагшилж байгаа торм одоо урагшилж байгаа. За энэ одоо 900 баамнгийн баяа уусан мөч баяр сагны одоо хурдан торм. За 44-гөөд одоо энэ дулаан тод номертой торм болохтон зэрэг Өмнөгоймгийн Баян уусмын аймгийн алдарт уяач Чулуун Баатарын хүү Сүмэн дэргэн уяач Баян Нямын одоо хурдан шар тормоо. Өнөө жил одоо тун төргөн байгаа да баяа уусмдоо цөхөн дутсан нэг наадамд одоо төрүүлсэн байх ёстой. За Өмнөгоймгийн Хамбог усны Номгон багийн Нянган Батхны баяр наадамд амын үзэнд одоо уралдсан. За ер нь одоо уралдсан болгонда бас төрүүлж яригдчих байгаа юм торм бас одоо үзүүр дээр гараад ирсэн байна. Тод 44 дугаартай торм бол Өмнөгоймгийн Баян уусмын аймгийн алдарт уяа аймгийн дэргэн уяач Чулуун Баатарын хүү Сүмэн дэргэн уяач Баян Нямын одоо хурдан тормоо. За мөн одоо бас энэ хамгийн ардар 34 дугаартай Өмнөгов аймгийн Баян уусан мэж Бям тогтхын торм. За номер нийсэд байгаа тэр ногоон номертой шар торм болох тон зэрэг хиний торм шүү. А Өмнөгов аймгийн Баян уусан мэж Баяр сайхны торм баг хэвээр. За ингээд одоо үзүүрийн нэг 6-7 торм бол үндсэндээ бол одоо холдоод одоо салж байгаа шиг байна. Өмнөгов аймгийн Баян далаа сүмийн аймгийн тэргүүн яш Мөнх Төлийн Мөнхөнгийн гүйж урдлууд 2 торм одоо өнгөн дээр одоо урагшлаад байна. За мөн одоо бас хиний торм Өмнөгов аймгийн Манлай сүмийн аймгийн тэргүүн уяач Заяа төвшингийн Болбаатарын одоо хурдан халтруу хөрөн дурм болох тон зэрэг бас бүр цаатлаар нь одоо урагшаад байгаа шиг байна. За ингээ үзүүр юм болох тон зэрэг 6 торм болоод арийн толом тормнуудаас нийлэн одоо холдож эхэлж байгаа шиг байна. Өнөөдрийн баяр наадмын одоо хурдан тормны удаанд нийт 28 торм одоо 4 аймгийн одоо 28 торм одоо ус ингээд бүртгэгдэн уралдааны замд одоо гарсан байгаа. За ингээд одоо Баян Нямын торм одоо зүүр дээр одоо нэлээд зүтгэ гараа явцсан. Мөнх Төлийн Мөнхөнгийн 2 торм одоо уршиж байгаа. За ингээд 6 тормны ардлаар орохтон Өмнөгов аймгийн Баян уусмын уяач Баяр сайхны одоо хурдан торм одоо уршиж байгаа. Түүний ардлаар 34 дугаартаа уралдааны замд Өмнөгов аймгийн Баян уусмын аймгийн тэргэн уяач Бям тогтхын Сэндмагийн Баян тогтхын одоо хурдан Бям тогтхын одоо хурдан торм одоо уршиж байгаа. За ингээд энэ тормнуудын хооронд одоо сонирхолтой уралдаан гарханда үзүүрийн тормнууд нэлээд холдож явах шиг байна. 14 дугаартаа уралдааны зурмурдсан Өмнөгов аймгийн Баян далаа сүмийн уяач Тэмүүжингийн торм гэдэг чинь бас араас одоо зүтгээд төмөгний тормтой нэлээд одоо уршиж жагт хөлийг хэрчэн жоохон одоо салраад хойшоо сууж явах шиг байна. За ингээд энэ чил одоо тун төргөн байгаа 4 торм уу 5 торм уу одоо ингээд 5 торм одоо салж явах шиг байна. Хамгийн наалт нь Өмнөгов аймгийн Баян уусан сүмийн аймгийн сүмийн дэргүй уяач Чулуун Баатарын Баян Нямын одоо хурдан шар торм одоо урагшилж байгаа. За Өмнөгов аймгийн Баян далаа сүмийн аймгийн төрөөгийн уяач Мөнх Төлийн Мөнхөнгийн гүйж хурдлуулж байгаа 2 торм одоо самтаа өгч байна. За Өмнөгов аймгийн Манлай сүмийн аймгийн дэргүй уяач Заяа Түшингийн Болбаатарын одоо хөрөн торм одоо урагшилж байгаа гэд. За ингээд эхний 5 торм бол нэлээм зүтгээтэй одоо урагшилж байгаа шиг байна. Арийн тормоос жоохон зай авсан. Энэ үед бол нэлээд одоо шороотой хөндлөнгийн тоостой салхи хэрэгтэй байсан. Одоо ингээд салхи сүрээд одоо урагшиж байна. 6 дараа болох тон зэрэг хиний торм одоо урагшаад байгаа шиг байна. А энэ тормнуудын ардлаар 14 дугаар торм одоо Өмнөгов аймгийн Баяа уусан мөч Баяр сайхны торм одоо урагшаад байна. За ингээд эхний тормнуудаа бол одоо бол барин бол одоо үндсэндээ нэлээд одоо дөхөж байгаа. За үзүүр дээрээ л одоо төрүүгээ шийдэх нь бол гарцааг болж байгаа шиг байна. За ингээд үзүүрийн тормнууд бол одоо сурагшлаа даа. Яа, төрүүн торм болоод одоо бас нэлээд зүтгээтэй одоо урагшлаад байна.
таарам тав норм. За цаатлаар болох дон зэрэг хний торм урагшлахны. За бошгүйгийн одоо хурдан дром одоо урагшиж байгаа. За мөнхтүүлийн мөнхүйнгийн одоо хурдан дром болох дон зэрэг 2 дээр одоо урагшиж, Баяннамын дром 3 дээр яваа. 4 дээр болох дон зэрэг Мандалай сумын аймгийн дэргүй яаж. За яа төшингийн болдоо тэр дром болвол за наалтар болоо Өмнөгов аймгийн Баяннамын сумын уу яаж алтан цэцгийн одгэрлийн дромыг хөвгт нэг авч үлдээ зүв талаар нь зүтгүүлээ. За зүв талаар зүтгүүлээ туушндаа явцсан да. За сая Өмнөгийн Хамбог зүйн Номгонбагийн баргаад наадам төрүүлсэн байгаа. Ингээ дахиад төрөлгийн байх газар боллоо. За ингээд одоо үндсэндээ бол барьа бол одоо үндсэндээ одоо орж ирж байгаа хаа. За ингээд Өмнөгийн Хамбог зүйн Баянбагийн 2000 ботхны баяр наадам хурдан тормны урлаад Өмнөгийн Баян далай сумын уяач хиний тором одоо төрүүлж явах шиг байна. За алтан цэцгийн одгэрлийн торм одоо төрүүлж байна. Баяваас мөч Чулуунбаатарын Баяннамын дром амуу үзүнд одоо ордолж байгаа. 3 дэх өхтөн зэрэг мөнхтүүлийн мөнхүйнгийн одоо ордон дром одоо Цэрэнцөөгийн Намширын одоо ордон дром одоо ордоллаа. За Болдбаатарын дром одоо Мандалай сумын Болдбаатарын дром одоо бас ингээд 4 дэх одоо ордолсон бол 5 дэх өхтөн зэрэг Цэрэнцөөгийн Намширын одоо ордон дром хайргийн 5 одоо ордолж байна. Мөнхтүүлийн мөнхүйнгийн дром нь 3. За Хадман аав нь болох хиний дром нь Намширын дором 5 дөр одоо ордолж байгаа шүү байна. За 6 дөр энэ Баян далай сумын байж Тэмүүжингийн дором одоо орж ирж байна. За ингээд тав хүнд хурдан дормны уралдаанд хүрглээ. Одоо тав төрлөө баяр үү. За тав төрлөө баяртай байна. А миний дором энэ аймаг алдах төрөөс мөнхөө гэдэг нь аюу хогсор гэдгийг төлөв байгаа маа. Аа наадам зохион байгуулж байна. Аа наадам зохион байгуулж байна. Сайн сайн хэвчээ аюу. Урам сайхан уралдаж хариглаа баяр үргээ. За баярлалаа. Аа торомхон тохоо. За миний дором. За торомхон ягараа уралдаж сайхан амуу зүтлээ. Аа баярлалаа. Өмнө баяваад нэг төрүүлчихэд сая энэ хамгийн ном уумар гэдэг дэр амуу зүтс. Дахиад энэ дэр амуу зүтлээ. За хурдан тормны уралдаан бас үзүүлжтэй болж үзүүр дээр одоо төрөөгөө шийдлээ. Ингээ хурдан тормны уралдаан төрүүлсэн одоо тормны эзэнд Өмнөгов аймгийн Хамбог зүйн Баянбагийн Сумын аварга малчин Бахтүлгийн гэрүүлээс одоо торм гардуулж баяр хүргэсэн. Амн одоо бас цог гэрлийн гэрүүлээс амуу үзүний Сумын аварга малчин цог гэрлийн гэрүүлээс амуу үзүний торм дэмэгэр байсан болвол Сумын аварга малчин Банзрагчийн Банзрагч тогтхын гэрүүлээс мөн одоо бас тэмээгээр одоо байсан багаа. За ингээ айргийн дөрөвд одоо хурдласан Тормыг болох дон зэрэг Сумын иргэдийн төлөөлөгч дуурлын төлөөлөгч Мөнх Эрдэнэ айргийн 5 дуудаа хурдласан Тормыг Сумын иргэдийн төлөөлөгч дуурлын төлөөлөгч Боён Дотдох нар одоо бас мөнгөний шагналаар одоо байлж шагналыг гаргасан юм аа. За ингээд одоо өргөмжлөл медаль замун одоо бас ингээд Тормыг Тормд одоо болоод одоо тэмээнүүдийг гардуулан өгч баяр хүргэлээ. Баянбагийн маань 2000 ботхны бай наадам өргөн дэлгэр боллоо. Энэ утгаас одоо бас төрөн гасан улсын аварга малчны хөвд одоо бас бай наадам сэтгэлээ олцгоо тий. За энэ алаг баян баригадын 2000 ботхны баярыг зохион байгуулсан ивент төгсөн хөдөлмөрчдөд нь эрүүлэнг сайн сайхан бүхнийг нүсэн ерөө өйдөө. Тэгээд улам ботхон аривжууж улам малаа өсгөж яваарай гэж хэлий да. Олны өмнө түмний олон дүм олон дүм. За тэгээд ер нь ивентт гэж одоо оролцлоо шүү дээ. Тэгээд нутгийнхаа юм арга хэмжээнд бас тийм ээ. Я нутгийн арга хэмжээнд хамгийн олон тэмээ авчирсан малчныг шагаасан. Тэгээд сайхан сүтэнгний 2 дугаар байрыг байгдаач оролцсон бай. За тэгээд сайхан хөдөлмөрч ард хүмүүс эрүүл үгэл хэлсэн тийм ээ. За энэ алаг баянчууд энд ирсэн хүрэлцэн ирсэн хөдөлмөрчдөө эрүүлэнг сайн сайхан бүхнийг хүсэж аз жаргалтай эрүүлэнг гэр бүлээрээ өнөр бүтхэн байх болтугай гэж өрөөйтэй. Одоо Баянбагийн маань 2000 ботхны баяр наадам
өргөн дэлгэр боллоо. Тэгээ холон газраас олон хүмүүс ирж тэмээчд уяачд одоо бас ирж оролцлоо. Тэгээ байна адми төгсгөл одоо сэтгэлээ олцохгүй тийм. За Баянбагийн маань 1984 онд анхныхаа мянган ботхны баярыг тэмдэглэн өнгөрүүлж байсан 2007, 2009, 2013, 15 онуудад мөн мянган ботхны 2016 онд түгэн тэмээний баяраа хийж байсан бол өнөөдөр 2021 онд 2000 ботхог боож усныхан баярыг сая өргөн дэлгэр сайхан тэмдэглэж өнгөрүүллээ. Ингээд энд хүрэлцэн ирсэн уяачд, гадны татны жочид төлөөлөгчд, энд оролцсон нийт малчид, галбчууд, хамбагчуудаа бас энэ сайхан баярын мэндийг суваалцъя. За тэгэхээр одоо бас Баянбаг бол одоо бас улсдаа бас тэмээ төргөөрөө тэргүүлдэг гангу улаан тэмээний маань одоо бас одоо цөм сүрэг одоо энэ нутагт оршидгоо. Энэ нутгаас одоо бас тэмээний олон одоо бас алдартнууд төрөн гарсан. Тэгээ энэ талаар бас ярихгүй тийм. За манай 2015 онд Монгол улсын Гавьяат малчин дээ хүүхэн 2021 онд Монгол улсын Хөдөлмөрийн баатар тогтго сүрэн 2019 онд Монгол улсын сайн малчин Бямбодорж 2017 онд Монгол улсын сайн малчин Гонгор живгээд манай улсын сайн малчид нэлээд олон төрсөн. Энэ бол манай Баянбагийн маань бас тэмээчдийн маань бас маш их өндөр алдар гавья. Энүүнийг одоо уламжилсан залуу үеичүүд маань цааш цаашдаа бас төрөн гарч байна. Энүүнд одоо би энэ Баянбагийн засаг даргаын хувьд бол маш их сэтгэл өндөр явдаг аа. За тэгээ өнөөдрийн баяр наадмын зохион байгуулалтад бас тал талаас нэлээд олон дэмжлэгтэй одоо бас хамтарсан ийм сайхан баг одоо ажиллалаа штэ. Тэр хүмүүстэй хандаж өгч юм. За энэ 2000 ботхны баярыг ивент тэтгсэн нийт малчид аж ахуй нэгжүүд мөн сум орон нутгийн иргэдийн хурлын төлөөлөгч нартан юуны өмнө Алаг Баянбагийнхан малчид ард иргэдийн өмнөөс баяр талархсанаа илэрхийлье. За энхүү эрхэм хүмүүд үзэгч та бүхэндээ бид бүхэн энэ удаагийн баяр наадмын нэвтрүүлгээрээ за Өмөргоо аймгийн Хамбогт цэмийн Баянбагийн 2000 ботхны баяр наадмыг бүрэн эрхээр одоо хүргэлээ. За ингээд энэ сайхан одоо халдар гавьяаны эзэд болсон тэмээчдийн маань хөдөлмөр бүтээлийг үнэлсэн баяр наадмын бас одоо нэвтрүүлэг бэлтгэхэд бид бүхэнтэй хамтран ажилласан Өмөргоо аймгийн Хамбогт цэмийн засаг дарга Хургаагийн Нэхэд болон за Баянбагийн засаг дарга Мягмар жив тэргүүтэй баг хамт олонд талархал илэрхийлж ажлын өндөр амжилтыг хүсэн өрөөё. За ингээд Баянбагийнхаа нийт иргэдэд Галбын говийн Ганган улаан тэмээ тавхныг өнө мөнхөд ивэж тавхныг юм ажил үйлс өнө мөнхөд одоо ус дэлгэрч байхын эрүүлийг хөргөн дэвшүүлж энэхүү нэвтрүүлгээ жаргаж байна. Ингээд дараа дараагийн нэвтрүүлэг үзлээ. Төрөө өйлтэй бүзгчтэй.